цагийн асуудлаар ярилцах өнөөдрийн зочин улсын хурлын сонгуулийн 14-р тойрог артчилсан намаас нэвтрүүлэгчтэй хүр оролцож байна. Танд арай мэдээ. Та бүхэн дээр мэдээ хүргэе. За, зуншлах төв амигт ер нь сайхан болж байгаа шүү. Ер нь эргэж сонгогчид ямар сэтгэлтэй байна? Мэдээж өнгөрсөн хугацаанд бол сонгуулийн одоо сурчлагаа өрнүүлээд төв амигийн одоо олон сундаа явсан баг. За, зуншлага саяханаас сайхан сэргэж байна. Хур бороо баттай байсан даа. Зүүн талын болон зүүн уртын сумдуудаар нэлээд цагаан байлаа. Тэгээд бидний очиод өнгөрсний дараагаар сумдууд тань бороо хураалж бас газар бүс баярлж шинэ ногоо урах маягтай байгаа юм байна. Баруун талын сумдуудаар бол зуншлаг үнэхээр сайхан байна. Тэгээд улам бүр их сайхан болох төлөвтэй болж байна. Ер нь зүгээр сурчлаа хийж явахад сая энэ зүүн талын сумдуудаар явахад бол голдуу их хүүхдэн салхитай байсан. Энэ бол цаг агаарын өөрчлөлттэй холбоотой нөгөө талаас ер нь зүгээр энэ дуу жилийнхаа өнгөний хувьд бол тийм байгаа юм болоо гэж ойлгохсоор марцад иргэдсэн юм шиг байна. Харин эргэж сонгогчид ер нь юуг дамжуулж байх юм? Ер нь ямар санал бодолтой байна? Эргэж сонгогчдын Төв аймгийн амьдрал ахуй ер нь ямар байна? Ер нь манай Төв аймгчуд маань амьдрал их сайхан тэгж жигдэрч дээшилж өгсөнгүй. Амлалтууд бол энэ хэрэгцсэнгүй гэдэгтэй бүгд санал асуулт тавьж байна. Тэгээ яагаад хэрэгжихгүй байгаа юм бэ гэхээр хүмүүс юм хэлж байгаа юм. Тэгээ нэгтгэл даахгүй хүмүүс олон болж тээ гэж ярьж байгаа. Нөгөө талаасаа бас ихтгэл даахгүй хүмүүсээс гадна амьдрал хэрэгжихгүй хуйлууд гараад байгаа хэрэгж байна. Мөн түншлэн амьдралыг дээшлүүлэхийн тулд зарим нэг арга хэмжээнд хэдий аврагдчих гэсэн тэр нь яг орон нутгад тулаад ирэхлээр орон нутгийн эрх мэдлүүд нэг өөрсдөө авч тавьшдаг өөрсдөө танилцах хамаатан салбар дээр нь талбар хэтрхий газар авлаа. Энэ байдлаас болоод хэл ахуулын асуудлууд бол ер нь бүр болохоо байлаа. Дарга төвтэй амьдрал чичгэлдэг, эргэн төвтэй амьдрал хэцүү байдаг юм нөхцөлтэй болсоо гэдгийг хэлж байна. Орон нутгийн хэмжээнд ер нь ажилгүй төлөвлөсмө залуу гэр бүлийг хэвсэн яаж дэмжих? Одоо нөгөө нийслэлөө маш их шилжих төлөвлөгөөнд төвлөрч байгаа юм. Орон нутгийг яаж хөгжүүлэх вэ гэдэг асуудал том чухал байналаа. Тэгэхээр орон нутгад байгаа ажилгүйдлийг ер нь бууруулах ямар боломж байгаа вэ? Ажилгүйдлийг бууруулахын тулд нэгдүгээр нь ер нь сум, орон, суурин газруудад дэд бүтцийн асуудлыг шийдэх хэрэгтэй. Ер нь дэд бүтц өөрөө хөгжлийн тулгуур болдог учраас энэ тухай асуудлыг зарим шийдэхгүй бол Улаанбаатар чиглэлсэн нэг чиглэл рүү төвлөрсөн асуудлууд ингэж ихсэж байгаа юм бол одоо 2008 онд Төв аймгийн нийт иргэдийн тоо 98,900 орчим байсан бол одоо энэ удаагийн сонгуулиар дөнгөж 89,000 гаруй иргэнтэй оролцож байна шүү дээ. Энэ юу гэсэн үг вэ гэхээр хөгжил бол зөвхөн хэмжээнд явж чадахгүй байна. Энэ нь хүний амьдрах таатамжтай бүрдүүлж чадахгүй байна гэсэн үг. Тэгэхээр тэр дэд бүтцийн асуудлыг шийдсэний дараагаар юу хийж өгөх вэ гэхээр тэр жижиг дунд үйлдвэрийг дэмжиж байгаа дээд хэмжээний асуудлуудыг бодит амьдралд нийцгэр хэрэгцээтэй тэр дүнд нь авирчих хэрэгтэй юм аа. Тэрхгүй бол энэ хоёрын хооронд бага юм өчөө сүүлд нөгөө хүний үйлдэлтэй болгочоод үргэлжлээд ажил хийхдээ боломж хаагаад байна. Энийг өөрчлөе гэж. Аа энийг өөрчлөхдөө ер нь бол тэр эрх мэдлээ бараг тэр түшээлийн төрийн одоо алдсаж байгаа тэр хүмүүсийн оролцоог бодож байна. Ялангуяа иргэд нь өөрсдөө энэ асуудлаа шийддэг. Иргэд нь өөрөө хиндэ зөөлөө өгөх үү, хинийгээ дэмжих үү гэдгээ өөрсдөө хоорондоо ярилцдаг. Дараа шийддэг ш, иргэд шийддэг. Иргэдийн оролцоог бий болгож байгаа. Дараа зүгээс иргэд зүгрүүгээ шийдэж яах гэдгийг хэлчихэж байна. Энэтхэ холбоотой одоо орон нутгийн төсөл санхүүжилттэй хувь гэдэг байгаа. Тэр хууль 2013 оны 1 сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн хэвээр. Энэ хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой журам зааврууд утгагүй мөрдүүд ч хэрэгжиж эхэлнэ. Тэгэхээр энэ журам зааврууд яг юу хэлж байгаа вэ гэхээр ер нь одоо энэ төрөлх бүрийн санхүүжилт зээлийн сангууд бол сумын иргэдийн мэдлэгч шүү. Дарга нар бол хол байгаараа л. Энэ утгаараа одоо дэд бүтцийн шийдвэрт санхүүжилт нь ингээд иргэдийн өөрсдийн оролцоотой зах зээлээр мэдэрдэг тэр бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэгчдийн мэдлэг татснаараа орон нутг сум суурин газрууд өөрөө хөгжих боломжийг бий болгох. Ингээд сум суурин газар хөгжснөөр төвлөрөл шаарх тийм давуу талуудыг бий болгох. Энэ утгаараа бид нар ухтал цайдын суманд ер нь бол Монголд байгаа хэрэгтэй. Төвлөрсөн халаалтын системийг 2006 онд бид анх эхлүүлж тавьж үзсэн.
энэ фэктори дээр төрийн ямар нэгэн оролцоо аваагүй. Хувийн хвчтийн аж ахуйн нэгжүүдийн оролцоо хийж үзсэн. Энэ нь бол үнэхээр үр дүнтэй байна гэдгийг харагдаж байгаа. Тэр нь юу гэхээр 2006 онд тэнд байсан орон сууцны нэг айлын нэг өрөө байр 500 сая төгрөгийн үнэтэй байсан бол одоо тэр зүйлсэн халаасанд холбогдсоноор 10 сая гарсан үнэтэй болж. Дээрээс нь ийм дулаантай төвлөрсөн цэвэр захиргааны системтэй байртай болсноор иргэд тэндээ төрөл бүрийн ажил үйлчлэгээ эрхлэх дээрээс нь үйлдвэрлэл хийх юм боломжууд нь бүрдэж өгч байна. Орон сууцны тав тухтай амьдрах болсон эхлэл тавьж байна тийм үү? Тийм. Ер нь бол 20-р зуунд ч гэсэн энэ бол их хурдхал байлаа шүү дээ. Одоо жишээ ярил л да. Сумын төвийн эмнэлэгт хэвтэж эмчилж байгаа хүмүүс байна. Дүн өвлийн хүүтээр гадаагаар бийждэг ийм нөхцөл байдал Монгол улсын зарим сумдууд байгаа гэсэн үг бол байхгүй л байна. Тэгээ Монгол улс маань одоо хөгжөөд байна гэдэг эдийн засгийн улмал томроод байна. Мөнгөний урсгал нь наашаага дотгошоогоо улам ихсээд байна гэдэг. Хинд очиод хинд наалдаад байгаа юм гэхэл тэр наалдаад байгаа хүрээ таа гэсэн үг бол амьдрал дээр ирдэж байгаа гэсэн үг юм. Ер нь бол энэ нийслэл орон нутгийн тэнгэр газар шиг энэ хөгжлийн ялгаатай энэ байдлыг яаж арилгах, яаж бууруулах боломж байна? Төв аймаг бол нийслэлийн хамгийн ойрхон аймагуудын нэг хар замд холбогдсон. Гэтэл өнөөдрийг хүртэл нэг л сайн хөгжиж өгөхгүй, иргэд оршин суугчдын амьдрал ахгүй нэг л сайн урагшил дээшилж өгөхгүй ер нь байгаа гол саадны шалтгаан юм байна. Ер нь бол иргэдийнхэн төлөөлөл болж ажиллаж байгаа тэр хүмүүсийн сэтгэлийн угаас юу гарч байгаа юм бэ гэдэг нь одоо төв аймгийн хөгжил ямар байгаа юм хэлэрнэ. Үнэхээр сэтгэлтэй, сэтгэлтэй, зоригтой хүмүүс байсан бол одоо өнөөдрийн төв аймаг Улаанбаатар хот гээд одоо Монгол улсын иргэдийн бараг 43-4% нь амьдарч байгаа. Энэ том зах зээл дээр төвшглээд амьдралаа дэвшүүлэх боломжууд бүрэн байсан. Энийг одоо хэрэгжүүлэхгүй нэгэн хитэн сонгуулийн хугацаа нэгэн хитэн үзүүдийг болов хэдэн мянган үдрийг өнгөрөвчлөө. Одоо энэ нэг хүлээж суудаг цаг биш болсон тухай манай төв аймагчдын ярьж байна. Хүнд итгэл өглөө. Итгэл маань одоо сүүлдээ цөхрөл рүү болж байна. Тэгэхээр одоо ер нь сайдсан дээр юм уу гэдэг юм яг манай төв аймагч хосой уулзч байхад сонсдгийг хэлж байна. Зарим нэг малчт маань бол шулуухан хэлж байна. Ер нь бол буц ухнаа хаяа яа юм сэтгэл шүү дээ малч удам байна гэхгүй болвол болтгүй маа гэдэг та ярьж байна. Тэгэхээр энэ удаагийн сонгуульд ямар ч төсөн ардчсан намаас бусад намын хүмүүс тодорхой тооны хүмүүс энэ удаагийн сонгуульд ялж байгаа бол бүрэн боломжтой. Тэр дотор ардчсан намаас нэр дэвшиж байгаа миний би хамтран нэр дэвшиж байгаа баяр сайхан байна гэсэн энэ бас иргэдийнхэн төлөөлөл болж төлөөллийг ярьж их утгаар хэрэгжүүлэх тийм бодит боломжийг олж авах болов уу гэсэн найдварууд их байна. Төв аймаг бол маш хурдан хугацаанд хөгжих юм боломжтой орон нутгуудын нэг төрөө хэлсэн. Нийслэлтэй хамгийн ойр аймагуудын нэг. Тэгэхээр ер нь бол мал аж ахуй газар тариалан дээр төвшөглөж энэ одоо орон нутгийг хурдан хугацаанд хөгжлийн одоо эхлэлийн тавьж иргэд оршин суугчдын амьдрал хөв дэйшл уг нь бол боломж байна тийм хийх сэтгэл байна. Холсон аж ахуйгаас гадна ер нь төв аймагт их олон сайхан юм бий. Энэ дотор аялал жуулчлалын ажил байна. За мөн түүнчлэн үйл хөдлөх хөрөнгийн чиглэлээр ч гэсэн бас тодорхой ажлуудыг хийж болж байна. Улаанбаатар хотоос Төв аймгийн Төв орхоо хичнээн байсан гэдэг. Зам харгуй хэрвээ сайн байвал тэнд одоо Улаанбаатарт байгаа иргэд нь Төв аймгтаа амьдардаг. Төв аймгаас ирж Улаанбаатартай ажиллаж байгаа боломжууд бол зөндөө болчих болно. Алтан бол гэсэн байх хажуух юм байна. Гэх мэтчлэн ер нь ингээд Улаанбаатар хотыг бүслэн уршиж байгаагийн хувьд давуу байдлаа ашиглах тавхэр нэг л сайн анхаарах юм болов уу? Уг нь бол өнгөрсөн хугацаанд Төв аймгийн нөө хилдэгт аймаг шиг аймаг болох үгний боломж бол байсан. Байсан. Юу татсан? Үнэхээр тийм сэтгэлтэй хүн алга. А тэгээд тэр сэтгэлтэй хүний тухай асуудлыг яриад ирэхлээр юу болж байгааг хэрэг сонгуулийн үйл яриг. Тэ мэ? Хүнийг олж таньж байна. Манай Төв аймгчдын хувьд бол хүнд итгэлээ болоод өгч чаддаг. Үргэлжлүүлээд тэр нэг алдаа өнөө гаргах шинж хэлсэн үргэлжлүүлээсээ за энэ хүн гайгүй юм хийчих байх гэж итгэж чаддаг. Гэхдээ одоо бол тэр ихтгэл бол олон удаа өгөх боломжгүй болсон байгаа ярьж байгаа. Төв аймаг үнэхээр хөгжих боломжтой гэдэг бол үнэн. Ингийн тул дэд бүтцийг шийдэх хэрэгтэй, санхүүжилтийг нь иргэдийн оролцоонд оруулах хэрэгтэй.
Тэгээд зах зээлийн нийлүүлэх шин тогтолцоог нь бий болгож ирсэн. Малын гаралтай түүхий хэлбэр, газар тариалангийн гаралтай одоо хүнсний нөгөө үйл тариаг гэх мэт зүйлүүдийг хийх хэрэгтэй байна. Одоо өнгөрсөн жил ихэд ч юм уу үр тарианы арвын их хурц авлаа гэсэн. Тэгээд үр дүнд нь юу болсон? Хөрлийн үн хямдарсан. Үгүй. А энэ эсвэл юу хийх хэрэгтэй вэ гэхээр үс нутгад нь, орон нутгад нь тэр газар тариалангийн одоо хамгийн их ургац хураадаг тэр газар тариал хамгийн их тарьдаг газар нь хөрлийн үйлдвэрийг байна. Үйлдвэрлэлийг бий болгох. Үйлдвэрлэлийг нь бий болгох. Тэгэхээр үсчилсэн хэмжээнд тэр нь тодорхой барааны үнийг хямдруулах боломжуудыг бий болгох нь газар тариалын эрхлэгчдийнхээ үр ашигтай ажиллах боломжийг бас нэмэгдүүлж байна. Малчтын хувьд юу ярих вэ? Малчтын хувьд яг тэр малын түүхий эдийг бий болгож байгаа хүн бол өөрөө малчин хүн. Тэр малчин хүнд өөрт нь шууд очдог үйл ажиллагааг дэмжиж ажиллах хэрэгтэй. Энийний хувьд ертөнцийн орчинд бүрдүүлэх хэрэгтэй. Эдийн засгийн нөхцөл боломжийг нь хангаж өгөх хэрэгтэй. Зарим нэг ажлуудыг хийж байна. Тэр нь бол одоо чинь ноостын урамшуулт гэдэг ч юм уу ажлуудыг хийлээ. Энийг нь хийгээд явахдаа юу болдгоо хэлэх. Нөгөө нэг дарга чирэг ихтгэл хүлээж чадахгүй нөхцөл дундаас нь завшчих асуудал гардаг. Тэрнийг нь ил болгоо гаргаад өгөхлөөр өө уучлаарай бид нар өөрсдөө илрүүлчтэй одоо энэ хүмүүстэй хариуцлага тооцсон гэдэг. Гэхдээ жинхэнэ эцэнд нь хариуцлага тооцож чаддгүй юм болоод орчод байна. 90 онд бид нар ярьдаг байсан, дуулдаг байсан. Албан тушаалын цонхоор амьдрал сайхан харагдана гэж. Дарга нарыг шүүмжилж байсан. Ягаад гэвэл дарга нар дээр хамаг илмэдэл байдаг, бид нар сайхан амьдарч байсан. 90 онд тэрнийг өөрчилсөн 2000 он хүртэл бид нар хайрцангуй эрхчлөөтэй өөрсдөө орлоготой байх боломжийг нээсэн. 2000 оноос хойш эргээд зөвшөөрлийн төлөө дарга төврөө явсан. Одоо энийг өөрчлөх цаг болсон. Боломжуудыг бүгд нь зөвшөөрөх хэрэгтэй гэдгийг бол манай Төв аймгийнхан маань, Зүрхэн аймгийнхан маань ойлгосон. Энэ тал дээр бол сонголтоо өөрчлөх гэдэг гэдэгт бол их хэлсэн. За баярлалаа. Өөрөө бид тэрийг ярьцгаа өндөрч гээ. Зочдоосоо баян асууд энэ асуулт байна. Өнөөдөр улс орны хөгжлийг одоо хойш чангааж байгаа баг дунд дээш хат хүртлээ одоо газар очихсан авилгалыг өнөөдөр бууруулах ямар боломж танд байна? Одоо үйлчлэлд байгаа хуулийг өөрчлөх хэрэгтэй. Өгсөн нь ч тийм ээ хариуцлага хүлээж шорон орон руу явахаар байдаг энэ байдлыг өөрчлөхгүй бол тийм ээ авдаг хүмүүс нь хамгаалтанд ороод байна. Тэгвэл одоо яах вэ? Өгж байгаа тэр хүмүүсийг хариуцлага тооцохгүй бол тэр хүн чинь аргаа ядраад л өгч байгаа шүү дээ. Ажлаа бүтээх гэж өгч байгаа. Сумдуудаараа яваад иргэдээс хахуул явах гэж өгд юм би гэхэлээ ажлаа бүтээх гэж хариулж байгаа. Тийм болохоор тэр ажлаа бүтээх гэж зорьсон хүнийг ажилтаа орлоготой байх гэсэн хүний хамгаалдаг байж харин тэр байдлыг ашиглаж хөрөнгөчж байгаа дарга зэрэг нэг хатуу хариуцлага тооцдог хуулийн тогтолцоог өөрчлөх. Энийг бол манай төв амьдрах юм бол алга тийш юм гэж бодож байна. За баярлалаа танд ажиллах. За баярлалаа та бүхэнд хүсэж амжилттай. Гэхдээ өнөөдрийн цагийн асуудлаар Улсын хурлын сонгуулийн 14-р тойрог ардчилсан намаас нэр дэвшигч залбур орлоо. За баярлалаа. За баярлалаа.